Түүн цаар манахан дүрүүлээ маш удаа уулцсангүй те. Баярагийн толгойд дотор агуулхад цөмөрөө хашуулаад муудах нь те. Та нар ямар төвчтэй юм бэ? Би лав бачуурад дуусахгүй нэ. Ямар нэг юм хийхгүйгээр ингээд л хэр удаа гашуудаа суудсах юм бэ? Хай! Бид зүүн тэрэггүй. Бас ингэдэг ойлгохгүй тэнэггүй. Бид хинэн шийдэс ахиж дараа үзэхгүй. Хүмүүсийн профайлын чимэггүй. Гэтэ мэдээгүй юу те? Хань ирдэ олсон гэдэг чилээгүй шүү те? Итгэхгүй байгаа бол би танараас асууй. Камп хамгийн сүү тэцээгүй сүү бэ? Түрүүлээ хайгцаа хог шиг. Сайн хүббож байг гэсэн нав шиг. Тардаа нэг гэлэг чалгаал, нэг гэлэг завлага мартаал. Нас ахих тусам мэнэ сэргэ айдаал. Энэ тэгээ түүний ханах цэгүү. Одоогийн байрагийн хэв байг арайл. Зүлэн бэ нэхсхаа бэ санал нэггүй. Ерөнхийдөө чамтай би санал нийлэн. Түүний хувьд гараа барин аман тийхэн. Спорт байсан одоо хайран амс хийх нь. Тэндэж байна түүний юу гэж амлсныг нь. Санчага биздээ юрн бол дамжагаас эхлээд. Модон тулаа энэ тэрэ хийж ихэснээ сош бидник тэр анхаараагүй штэ. Нэг л биш эгэл биш төрчихсэн юм шиг. Эхнээсээ л худлаа дүр эсгэж байж. Нэг хэлэг цус нүжин дуртай тодгодо юмтай. Хүн бол бүр биш юм байж. Засвар авхааргүй эвдэрхий хүн. Өөрөл бусыг тоодгүй сэтгэлгүй хүн. Одоо тэгсэн яасан хөөрхий зайлуул. Гэр бүлийн контентор шитрэхгүй юм. Хүсэх үгүй байна би. Мартагдсан мэдрэмчиг төгсхийг. Намайг эндээс гарг би. Дурсамжаас бүтээн төгсхийг. Гэлтгэр мэснүүдээ яралгарш тавиад. Унталгүй хиймээр байна шүнжин ажла. Буцаж ашуур байна шүдэнц шатадгүй. Агаар нь дуусан шүнсэн газраа. Одоо та нар дэлхий дэлхий нэг нүцаа. Миний толгой дотор эвгүй хүмүүс удаг. Намайг тэд нар бүгд нийлэн уултаг. Ярианыхан сэтүн бастлыг агуулаг. Амантад ямар гоншинос навсуд. Амагад их хэрдэг баг хэдэг цангатад. Бидэг эндээс гарахаас сэргэж хамгаалаад. Бага тэр далтын хүчийг сөнөх хэрэгтэй. Миний бодлоо сэрнээд байгаа нь ямар нэгэн далтын хүчтэй нөлөө гэдэгтэй. Би бүрэн итгэлтэй. Далтын хүчний ихэнд болсон хүний нэржигчээ. Ахан дүстэй бидний нэг нь үнэн бидэгчээ. Яг тийм ахан дүстэй бидний дунд харах байжээ. Хаасай гурагчд гэдэг ухаан пончга эцгэн мэдсэн бол алах байжээ. Яс гэнэ? Би ямар урагч юм баас мэнэ? Цаа чимээгүй яа чамаа гэрэгүй байна. Харалтаа чи зүгээр цаа түнэ. Ину арайчгүй байлгүйдээ явж шамж бор арьстуу. Гэсэн чи юу вэ? Өөрхөн тухай ерсэн шиг гинэсэн царайлчгүй. Тийм байна. Наадхан чин царай хэдхэн хормын өмнө ийм байгаагүй. Бодоод байсан чин баярсайхныг депрессдгээ болоход чийл гайхаагүй. Гарсаагүй асан кампа. Өч яг одоо сүлэхэн үгсийг энд юу л байна? Асуучих байна. Сонг яг одоо өөрхөн үхлийг. Одоо цанар дэлхий дэлхий нэг нүцаа. Миний толгой дотор эвгүй хүмүүс удаг. Намайг тэд нар бүгд нэгэн уултаг. Ярианыхан сэтүн бастлыг агуултаг. Тиймээ та нар намайг барьчлаа. Мэдээж та нар намайг тарчлаа. Гэлээч юу ч өөрчилж чадахгүй. Хизээч та нар эндээс гарахгүй. Ямар ч үсэн үлдээ дунд чин бодлихоо сүүлийн хэд зүсмийг. Битгий буруутаг хүүхдүүд нь төрснийг. Аа тэгэд битгий л мартаараа юу танарт өгснийг. Шоронгоос нь чөлөөл өөрсдөгөө биш. Өөрсдөгөө сүнсийг понцга. Зүхэрсэн хүмүүсийн сүүлийнх нь нэгтгэлээр босгосон цайцыг чин. Аль хэдийн нуурасан чиний хөлтөж холгосон найзууд чин. Итэрхий хүн чиний уналт итэрхий гүнж. Хэрвээ хүн урагшлахгүй бол цаг хугацаанд ч эдгэрдгүй юм ойлгох хэрэгтэй. Бид бол одоо эвдэрсэн сүнснүүд өнгөрсний цуурай. Өөрсдөдийг хүлээн зөвшөөрөхгүй бол үлэг болон өнгөрсийг дүүрэн. Гэхдээ түүний жихэнд хин нэгний хаалаа хаяад нэг цангдэж багадгүй хичнээн тэр өөрчлөгдсөн гэсэн дуу мутаг хүнээс бүрэн ангичирч чадахгүй. За ё болно ой чи ямар олон хөхтэй юм бэ чи? Юу яадах та наатах өгч. Ямар их юм ярьдэж а? Юу вэ?